Хай, өнөөдөр миний төрсөн өдөр. Өөртөө төрсөн өдрийн минь төргий. Гэж үү. Лав өсрөнгой нэг шүлгийн мөр өгдөг да. Намайг төрлөө гэж дэлхийн жин нэмэгдээгүйч би яахын аргагүй нэмэгдэх хүн гэж. Тэрч үнэл ахал та. Би 3.7 хил төрсөн гэж ээж хэлжсэн. Хүү маань бас 3.7 шүү дээ. Тэгэхээр яалтчгүй л намайг төрлөө гэж дэлхийн жин яахан ч нэмэгдэх вүлээ. Гэтэ одоо бол өөр шүү гэж юу. Одоо бол нэмэгдэхүйц болсон шүү гэж мэгээд. Өнөөдөр төрсөн өдрөө яаж тэмдэглэж чинь гэж юу? Харин ч гэж тий бараг тэмдэглэхгүй. Яагаад вэ гэхээр өчигдөр нөхөр маань ажлынхаа томилтоор Тэнжингийн өөр хотлоо явцсан. Ууг нь Бээжин Тэнжин хоёр ойрхон л доо 130-40 км л ээ тий. Тэгэд нөхөр ууг нь өдрийнхөө цайны завсарлагаанаар Бээжин дээрээ хамтдаа хооллоё гэдгээд даанч би яахын хүмүүсээ орой хүүгээ цэцэрлэгээс нь авчаад бит хоёр Тэнжинд очигээ хэлсэн. Тэгэхгүй бол хөрхий тэгэл нэгэн цагийн завсарлагаанаар тэгэл хаавсан Бээжинд ирчээл тэгэл хоол идчихээ буцаар чинь бас ялцчихгүй хоцор чинь тэгэл өөрөө бас ядрах болоо гэж бодоод тийм болохоор би өнөөдөр гадуур төрсөн өдрөө тэмдэглэж чадахгүй. Тэгээд өдөр болохоор өөртөө жоохон цаг зарцуул тийм үү гэсэн чинь яаж яагаад яг ингэ дараа 7 хоногоос шинэ семестр эхлэх гэжээ за. Тэнгүүтээ сургууль дээр очиж бүртгэл хийх өдөр нь өнөөдөр маргааш би Тэнжинд байх юм чинь сургууль руу очиж чадахгүй шүү дээ. Тийм ч өнөөдөр сургуулаа орж бүртгэл хийлгэх ёстой. Тэгэхээр ер нь л жоохон энгийн өдөр л өнгөрөх бах та. За сая Тэнжин орох билетээ захиалчлаа. Яг өнөөдөртөө тулгаа захиалсан чинь 5-6 цагийн билетүүд олдохгүй байна. Хамгийн ойрхон нь өнөө орой 10 цаг 30 минутын билет байна. Тэгэхээр за яах вэ авчлаа. Хүмүүс замдаа унтаа явчих. Унтаач гэж тэ худлаа. Амжихчгүй бах. Бээжингээс Тэнжин лүү за 130 км байдаг гэж бодъё. Тэгээ хурдны галт хэрэгээр болохоор 30 минут яваачичтэй. Тийм болохоор унтан нэнтер гэж худлаа. Билет том хүний 28,000 төгрөг. Хүүхэд тал үнээрээ. Тэгээд очиж жоод нөхрийн ажил дууссан хэсгийг харж агаад буцах билетээ тухайн өдрөө захиалаад ирчихэд болох бах. Нөхөр маань тэнд ажиллаар томилтоор явсан байхгүй юу? Тэгээд одоо нөхөр маань машины компани автомат жолоодлогын хэсэгт инженер хийдэг байхгүй. Тэгээд шинэ машин гарахаараа улсад нэг автомат жолоодлогын хэсгийг ингээд шалгуулж тэнцвүүлж батламжаа авах ёстой шүү дээ тий. Тэгээд тэр нь шалгадаг газар нь болохоор Тэнжинд байдаг гэ. Тэгээд машинууд аваад Тэнжин рүү яваад шалгалтанд оруулж байгаа байхгүй юу? Тийм болохоор бас жоохон ачаал ихтэй байна гэдгсэн. За хүүбт хоёр дэлгүүрт ирээд энд намайг нөгөө D-витамин угаараа гэдгсэн шүү дээ тий. D-витамин энгийн хүнд болохоор хэвийн хэмжээнд 20-с 100 юу лээ нэг жин мартцсан. За тийм байх хэвээр минийх тэгсэн чинь 17 гарсан байгаа байхгүй миний хамаагүй бага байгаа гэсэн үг. Тэгэхээр яалтчгүй намайг эмч D-витамин угаараа гэд. Тэгээд эмч надад энэ нэмэлгээс авах бичээд өгөхүүгээ тэнгуут нь би яахын би өөрөө хуваараа авчиг хэлсэн за тэг бичүүлээгүй юм. Тэгсэн чинь энэ D-витамин чинь бас амар олон юм хэмжээтэй үйт юм байна. Би хэдийг уухаа асуугаагүй за амар тэнэг. Тэгээд дэлгүүр дээрээ харсан чинь мэдгүй баахан л адилхан D-витамин гэсэн тэгээд ихэнх нь кальцтайгаа хамт идэв юм уу да. Тэгээд хэдийг ийм 17 та байгаа хүнд хэдийг уух ёстой юм болоо. Яцгаад мэдгүй болохоор шал балан анханасаа тэндээс л дээг авчдаг гэж. Би нөгөө нэг эмээ сангаас надад хятад дээг өгөх байх гэж бодоод би хятад витамин өмнө нь ууж исэн за. Нэг тэгэл анзаарахдахгүй ч юм уу нэг юм мэддэгтэйг болохоор нэг сайн байдаггүй юм байна гэж ойлгоцсон байсан байхгүй. Тийм болохоор би өөрөө худалдаа авчиг гэсэн чинь өөрөө яаж яагаад зөв хэмжээ гэж мэдэхгүй. Тэгээд авсангүй. Тэгээд бас гаднаас жижиг торт авчиг гэдгсэн чинь хүү маань үгүй би өнөөдөр танд өөрөө хийж өгмөр байна гэд за. Тэгээд ёо гаднаас зүгээр бэлэн кексийн кремтэй хамт авчлаа. Тэг явж хүү маань хийж өгөхгүй штэ худлагаасаа тоглох л үз. Тэгэл би л хийн штэ ёо. Тэг ямар үгүй гэлтэй нэвш. За тэг миний хүү ээжтэй гой торт хийж өгөөрэй гэл хэлээл тэгэл өөрөө бэлтээлвэж гин гэж юу. Сая бас гялс амжуулаад буудлаа захиалчлаа. Тэгэхгүй бол нөхрийн одоо будалж байгаа будал нь ажлынхан хажууд тэгээ хотын төвөөс амар зайтай байхгүй юу. Тийм болохоор хүү тойр очиод яг хотын төвдөө юм үцгэд нэг ойрхон газрууд байвал зүгээр штэ. Тэгээд хотын төвд будал захиалчлаа. Өглөөний цайтайгаа өдрийн 190,000 төгрөг гэдгсэн. Угаасаа одоо энэ буудлын мөнгийг болохоор
компани гаргана шүү дээ тий нэг ажилтны томилолтын мөнгө гээд. Тэгээ тэрнийхэн лимит нь болохоор өдрийн бодол нь 102,000 төгрөгөнд багтаагаарэ гэдгсэн байхгүй. Дөнгөт нь би бүр амар муухай тий яг тулгаж ин тэр. Төрсөн өдрийнхөө талаар гоё юм яриад үг гэж юу? Би амар инээдтэй өөрөө асуулт хариулаад байдаг тий. Гоё юм гэвэл тэгэл ер нь төрсөн өдрөө тэмдэглэх чинь гоё штэ. Гэтэ би нэг юм ярий за. Амар тэнэг нь хамгийн муухай нь цаа. Ингэжсэн. Би 10 жилдээ нэг Тэнгис кино театрт найзуудтайгаа төрсөн өдрөөр ингээд кино үзгээд ингээд билетээ яг авчаад тэгсэн чинь миний хард яг ингээд курчны хавцаа ингээд нэг юм ингээд шүргээд өнгөрөх шиг болсон байхгүй юу? Би тэгээд ингээд хойшоо харсан чинь нэг хүн цаашаа харсан яг зурчихсан. Тэгэл би билетээ авчаал билетээ төрөвчөндөө хийх гэсэн чинь Германдсэн төрөвч байхгүй. Тэгэд би тэр хүнийг авсан гэдгийг мэдчихэж штэ. Тэгээд тэр хүнтэй бүр тэр хүн ч тэг яг ингээд кино театраас гараагүй байгаа. За би артаас нь ингээд орилоод ингээд хамгаалагч энэ төр дуудаад гүйчих болох л байсан. Гэтэ би тгийг зүгээр айгаад ч юм уу тэр хүнийг биш байгаасаа би энэ тэнд хайцсан байгаасаа ч юм уу тэгэж гойртоод амар сон зөрөггүйсэн баад. Гэтэ одоо ч айгүй бол тийх бах уу. Тэгээд энэттэй би тэр үед төрөвчөө ингээ алдсан. Тэгээ харамсан зүйл нь болохоор за мөнгө төгрөгч бас гайгүй угаасаа нэг их мөнгөтэй байгаагүй л ах. Зүгээр нэг найзуудтайгаа айгүй их стикер авахулаа. Тэгээд стикернийхэн зургнуудыг төрөвчөндөө хийчдэг гэсэн байхгүй. Тэр нь л амар харамсан. За нөгөө 10 жил байхад нөгөө их дэлгүүр дээр нэг стикерний зураг гардаг юм бүрхэн машин байдаг гэсэн шүү дээ тий. Нэг жижигэн зургнууд гараад идэг. Би найзуудтайгаа тийшээ очиж авах амар туртайсан. За тэгээд надад амар их зургнууд байдаг гэсэн. Тэднийг алдсандаа амар харамсан. За ямар ч гэсэн өнөөдөр бол хүү маань торт хийж өгөөд лаа үлээчлээ. Ер нь сүүлийн жилүүдэд би лаа үлээхтэй ганцхан хүсэлтэй л болсон. За бит хоёр тэнжинд хүрээдэрлээ. Нөхөр маань зөндөө ядраа турчиж гээд ахгүй худлаад л. За одоо ингээ эртхэн хүүгээ унтуулчаад за эртгэнч гэж дээ. Нилээ оройтчлаа угаасаа. Тэгээ хүүгээ унтуулчаад нөхөр хоёр нэг вино хувааж уухгүй бол төрсөн өдөр маань дуусчих гээд байна. За бай бай.